Сайн мэдэн хүмүүсээ нөгөө би чинь зураач штэ. Нөгөө YouTube дээр зураг хийж байсаа бусад зураг минь миний биш байна яа утсан дээр байгаа. Гэхдээ би энэс өөр юмны тал ярих гэж байна. За, та нарын ингээд дуртай өнгө юу вэ? За. За, та нарын ингээд хэллээ. Сэнгүүт би яагаад гэж асуув? Яг ингэж. За, чиний дуртай өнгө юу вэ? Ойлгуурэ гэнгүүт би ингэж хэлв. За, миний дуртай өнгө чиглэн яга гэнгүүт тэр хүн яагаад гэж асуух байхгүй юу? Тэгээд яагаад гэвэлгээ та нар одоо мессенжерэн дээр бичих ёстой. За, одоо дараачих нь. Чи ямар амьтан дуртай вэ? Бас л тэмдэг адилхан хэлээл яагаад гэж би асуув. Ойлгосон. Танаас. Тэгээд та нар яагаад гэдэг нь бас л бичих дуртай. Үгүй бичих ёстой. Ингээд. За, би ийм амьтан дуртай. Яагаад гэвэл гээ доор нь шууд үргэлжлэнэ бичих цаа намайг асуусан гэж бодоод. За, дараачиг нь чи дуртай ус юу вэ? Бороо байж болно, мөс байж болно, мөндөр байж болно. Одоо юу ч хамаагүй шүү дээ. Устай л холбогдтой басины ус байж болно, голын ус байж болно, тийм гоё ногоо өнгөтэй далайн ус байж болно. Тийм гоё. Одоо ямар ч хамаагүй усаа бичээрэй. За, дараа тэгэд тэр чи би өөрийгөө хэлж байгаа гэсэн үг байхгүй юу? Өнгө. За, би ногоон өнгө дуртай. Яагаад гэвэл ногоон өнгө бол нэг л тайван юм шиг, тэгээ нэг л гоё юм шиг. Тэгвэл би нэг л тайван, би нэг л гоё юм шиг гэж бодож байгаа байхгүй юу? Яг тийм. Дуртай амтан чи ин гэсэн үг. За, би ногоон дуртай. Яагаад гэвэл дохоо зоригтой. Тэгэд бас хүн хамгаалалттай сайн гэх юм бол чи зоригтой бас хүн хамгаалалтын үнэтэй сайн нөгөө юу юм те сайн тийм эрэгтэй хүмүүс дуртай. Эрэгтэй хүмүүс ч тэгж хэлэх юм бол тийм эмэгтэй хүмүүс дуртай л гэсэн үг аахгүй юу. Одоо усыг би мартсан байна, буучлаарай. Түр түр амар уучлаар бүр 100% буучлаар заа юу мартсанд би өгчдөр энийг үтсэн юм аа. Тэгтээ өнөөдөр батчих. Бабай. Лайк дараарай. Лайк дарахгүй бол subscribe дараарай.